Сайн байцгаана уу? Би шинжлэх ухааны академийн биологийн хүрээлэнгийн генетикийн лабораторийн эрхлэгч Цэрэндулам гэж хүн байна. За, тэгээ өнөөдрийн хувьд болохоор шинжлэх ухаан технологийн сангаас санхүүжсэн суурь судалгааныхаа зарим сэдвүүд яагаад судлах болсон тэр талаараа гээд хуваалцъя. За, бид нар болохоор Монгол орны ховор амьтдыг судлан аваад тэдний төлөөлөх дөрвөн ангийн амьтдыг сонгоо авч судалсан байгаа. За, үүндээ болохоор махан дээвэр эрвээхэй Монгол орнд ой тэр хээрийн бүсээр тархдаг маш үзэсгэлэнтэй тийм сайхан эрвээхэйг сонгож авсан. За, хоёрдугаарт нь болохоор тул загас спорт агнуурын чиглэлээр маш бас түгээмэл агнагддаг, экосистемдээ маш өндөр ач холбогдолтой ижил эхлэгээний хамгийн дээр байдаг хамгийн том тийм загас байгаа. За, гуравдугаарт нь болохоор ой шигнэхүй буюу Монгол орны бас улаан номонд орсон ховор нүүдлийн тийм шувууг, жижиг шувууг авч сонгож судалсан. Дөрөвдүгээрт нь аргал хонийг авч судалсан юм байна. Аргал хонь бол Монгол оронд бас эдийн засгийн нэлээд ач холбогдолтой. Жил болгон онцгой тоо квотоор ингээд өндөр үнээр агнагддаг тийм агнуурын амьтан байгаа. Бидний хувьд болохоор генетикийн судалгаа хийдэг генетикчид учраас судлагдаагүй асар олон амьтан байгаа л даа. А энэ дундаасаа ингээ ховор учраас энэ амьтдыг юунд түрүүлж судлах шаардлагатай, хамгааллын үндэслэлийн шинжлэх ухааны үндэстэй боловсруулах шаардлагатай гэж үзээд тэгэхээр амьтдыг ингээд судалсан юм аа. За, тэгээ аргал хонь тул загасны хувьд бид бүхэн бас ингээд хамгааллын зөвлөмж гаргасан байгаа. За, тухайлбал ингээ аргал хонь бол ингээ биеийн хэмжээгээрээ бүс нутгаараа янз бүр байдаг байгаа. Тэрнээсээ хамаараад бас нэг агнагдах үн ханш нэр нь өөр өөр тогтоогдсон байдаг. Тэгээ яг яаж хамгаалвал зохистой юм бэ гээд одоо болтол бас маргаантай байдаг юм байгаа. Тэгээд бидний судалгаагаар бол алтай, тэгээ говь хангайг ерөнхийдөө нэг бүс болгоод, тэгээ хоёр тал сарьдаг гэсэн ерөнхийдөө гурван хамгааллын бүс болгож хуваагаад зүгээр гэсэн дүгнэлтэнд хүрээд гурван тусдаа хамгааллын менежментээр зохицуулж одоо хамгаалах нь зүйтэй гэж үзсэн байгаа. Тухайлбал аргал дээр гаргасан зөвлөмждөө тусгасан бас тулгамддаг асуудлын талаар хэлэх юм бол дээжний асуудал гэдэг энэ зэрлэг амьтан ингээд одоо тэр болгон генетикчид бид нар бол ингээ араас нь хөөгөөд яг дээж авах боломжгүй. Тэгээд жил болгон нэгэнтээ ингээ агнагдаад тухайн популяц тухайн сүргээс ингээд ялангуяа хамгийн том биетэй ингээ эр амьтад нь их агнагддаг. Тэр генээсээ ингээд устж алга болж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм учраас тэрэнд мониторинг хийх тийм байнгын олон жилийн тийм судалгаа ер нь тийм бодлого хэрэгтэй байгаа. Тэгээд тэрний үүднээс бас тусгай зөвшөөрөл олгодог ч юм уу. Тийм бодлогынхоо түвшинд агнагдж байгаа амьтан болгоноосоо ингээд дээжийг нь аваад бид нарт энэ генетикийн дээжийг бас ингээд судлаачдад илгээж ивэл бас их зүгээр байгаа. Юуныг бас энэ зөвлөмжөндөө бас онцгойлон тусгаж өгсөн байгаа. Тийм. Аа тэгээ нөгөө тал нь бас хордол сарьдагт байдаг тийм тусгаарлагдсан популяц байгаа юм. Одоо өөр аргалуудтай ерөөсөө холилддоггүй. Тэр маань болохоор алтай аргалтайгаа илүү ойролцоо гарсан. Тэгэхээр хэрвээ шаардлага гараад нөхөн сэлбэх ч юм уу те тех шаардлага гарвал алтай аргалуудаасаа сонгож бас илүү тэр популяцийг одоо баяжуулвал зүйтэй байна гэсэн бас дүгнэлтүүд гарсан байгаа. Шинжлэх ухаан технологийн сангаас зохион байгуулж явуулдаг Science X podcast-д энэ удаагийн дугаарт ингээ урьж оролцуулсанд баярлалаа. Улсын хөгжил шинжлэх ухаанаас эхтэй.